Сүүлийн жил гарын хугацаанд хамгийн хүнсөрөлттэй тулгараад байгаа аялал жуулчлалын салбарынхантай өнөөдөр ерөнхий сайд уулзлаа. Энэ салбарт 88 мянган хүн ажилгүй орлогогүй болжээ. Хэрвээ энэ оны 5 дугаар сараас өмнө хилээ нээвэл 400 гаруй мянган жуулчин хүлээн авах боломжтой гэсэн судалгааг Монголын аялал жуулчлалын холбооноос гаргасан. Гэхдээ энэ талаар ярихад эрт байгааг албаны хүмүүс хэлж байна. Манай улсын аялал жуулчлалын салбарт нийт 88700 гаруй хүн ажилладаг. Энэ салбарынхан 2019 онд 607 сая доллар буюу 1.6 их 80 төгрөгийг эдийн засагт оруулсан байна. Гэвч сүүлийн нэг жилд бүрэн зогсноос олж цаашдаа зэсжүүлдэхүү гэдэг том сорилттой тулгараад байна. Жишээлбэл аялал жуулчлалын оператор компаниудын 11 мянган гаруй ажилтны 49% нь цомогтголд өртсөн байна. Үндсэндээ манай аялал жуулчлалын салбарын нийт эргэлт инбаунд буюу гадаадаас ирж байгаа жуулчлал дээр ихэвчлэн тогтцдог учраас үндсэндээ бид энэ эдийн засаг 98% хөрөнгөдөж аялал энэ 607 сая долларын орлого тэр шигтэй болоод цахим хийсэн гэж бид харж байгаа. Дийлэнх нь бол одоо ажлаас халагдсан, өөрсдөө чөлөө авсан одоо өрөлттэй байдал бол бид нар ийм байгаамаа гэдгийг бас хэлэх гэсэн. Аяжуулын салбар маань сэргэд нэлээд их хугацаа хэрэгтэй байгаа болохоор газрын үйл хөдлөлийн одоо ашиглалтын зардлуудыг одоо тэгэлж явах боломж байдаг юм болов уу? Аяжуулын үйлчлэгээ салбарт ажиллаж байгаа 88700 хүний 70% нь сайн дурын даатгал хамрагддаг. Тэгэхээр сайн дурын даатгал хамрагдах энэ 50% хүмүүсийн нийгмийн даатгалын шимтгэл тасалдсан. Үлдсэн аж ахуй нэгж байгууллагад ажиллаж байгаа улсуудын ажилчдын нийгмийн даатгалын шимтгэл мөн одоо тасрах байдалд ирсэн. Засгийн газрын хувьд жилийн 3% хүүтэй нийт 2 их 80 төгрөгийн зээлийг арилжааны банкар дамжуулан олгож жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжихээр болсон. Энэ зээлэнд аялал жуулчлалын салбарынхан хамрагдаад явах боломж нээлттэй. Бусдаар өнөө маргааштай төсөвт шин зарлага гарах боломжгүй гэдгийг сангийн сайд тайлбарллаа. Энэ оны одоо 2 дугаар хагас дэх эдийн засаг маань одоо тогтворч байна гэсэн ийм хүлээлттэй байгаа. Тэгээ ямар ч байсан тэр хугацаанд ийм хэмжээний одоо нийгмийн дадлын шимтгэл болон аж ахуйн нөхцөлийн орлогын алдан татвар мөн эдгээртэй холбоотой алдан торгуулыг тийм хүч хөлөөлөх ийм шийдвэрүүд гаргаад ажиллаа явж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэмэлт ачаал авах бол ийм боломжгүй болж ирсэн байгаа шүү. За аялал жуулчлалын салбарынхныг хөл дээр нь босгохын тулд засгийн газар энэ оны 5 дугаар сарын 1 гэхэд хилээ нээх хэрэгтэй гэж Монголын аялал жуулчлалын холбооноос үзэж байна. Ингэснээр манаус гадаадаас 400 мянган жуулчныг хүлээж авах боломж байна гэсэн тооцооллогч гаргажээ. 20 оны захиалга үргэлжлүүлж байгаа цуслаагүй байгаа 46% бидэнд потенциал байна. 46% одоо ирээдүйн хэрэглэгч бол байж байгаа. А энэ хугацааг хойшлуул та бүхэн мэдж байгаа жуулчны шийдвэр гаргадаг процессыг 100 аялах асуудал одоо шийдчихсэн байгаа. Бид нар оройтцсан байгаа учраас. Монгол банкнаас авч байгаа мэдээлэлээр бид нар аялал жуулчлалын экспортоор 513 сая долларыг олж байгаа мөртлөө буцаагаад импортлж байгаа. 925 сая гаргачаад байна. Вакцины том уралдаанд орж байна. Бид нар Азийн одоо тэргүүлэх 10 улсуудын нэг болж чадсан. Энэ амжилтаа бид нар явууд хадгалаад, за аялал жуулчлалын салбар, эдийн засгийн салбараа аль болох хувийн хвшлээ одоо эргэлтэнд оруулахын тулд вакцины шилжих ажлыг зохион байгуулж чадвал за вакцинжуулсан иргэдэд хил нээлттэй байх асуудлыг бид нэр 5 сарын өмнөөс өмнө шийдэж чадах байхаа гэж бодож байна. Гэтэ энийг би өнөөдөр шууд ингээд амлахад амаргүй яагаад гэвэл нөхцөл байдлыг би шууд тааж чадахгүй. Гэхдээ энгийн төлөө засгийн газар чадах бүх зүйлээрээ одоо хичээнгүйлэн ажиллая. За ингээд маргааш одоо юу 3 дахь өдрийн засгийн газрын хуралдаан дээр бид нар боломжтой гэж үзвэл халдвар хамгааллын төлөө вакцинжуулалттай холбоотой энэ нөхцөл байдлыг харгалзан үзээд 5 сарын 1-ээс Монгол улс одоо хилээ нээх асуудлыг одоо хөндөж үзнэ гэдэг байдлаар бид нар зарлж болж байна. Засгийн газар иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахын зэрэгцээ эдийн засгаа дэмжих бодлогыг тууштай хэрэгжүүлнэ. Тиймээс салбарынхны санал бодлыг байнга сонсож тухай бүртээ шийдлээ гаргаад явуу гэдгийг ерөнхий сайд уулзалтын үеэр онцолсон юм а. Мөн өнөөдөр